За, би тэгэхээр сар гаруй хугацаанд ерөөсөө бичлэг хийсэнгүү. За, тэгээ тэр хугацаанд юу болсон бэ гэхээр тэгэл ерөнхийдөө хичээл ном л ихтэй байсан. За, тэгээ өнөөдөр би та бүхэнд амар гоё юм харуулах чинь. Уусаа та нар бичлэгийн зургийг хараад бүгдээрээ ингээд мэдсэн байгаа. Тэр нь юу гэхээр миний хувьд ингээд маш их үн цэнтэй. Тэгээд бүр амар нандин зүйл байгаа. Та нарын зарим баг өмнө энийг харж байгаа ч хүмүүс бас байгаах. За, тэгээ тэр нь юу вэ гэхээр 3 2 1. Энэ утсыг яагаад харуулж байгааг гэхээр энэ утсыг би дундаа ингээд тахтай барьдаг байсан. Тэр үед намайг дундаа ингээд байхад энэ утас чинь бүр амар үнэтэй байдаг байсан. Тэр энэ амар гоё утастай ордог байсан аахгүй юу. Тэгээд миний хувьд энэ болохоор үнэхээр нандин зүйл болохоор би ингээд та нартай харуулж байна. За, саний зүгээр тоглоом байсан шүү, guys. За, тэгээд одоо би та нарт яг гол юм харуулъя та. Хүн болгонд угаасаа зорилго, мөрөөдөл, нэг тийм одоо ингээд хүсэл гэж байдаг. За, тэгээд өнөөдөр миний нэг мөрөөдөл маань биелсэн. Тэгээд тэгээ танд харуулвал I'm getting stronger, step by step. The clock is ticking, but there's no time for regrets. I've За, Silver Play button маань ирсэн. За, тэгээд та нар ингээ comment дээр Silver Play button чинь яаж ч вэ гэдээ амар улаан асуусан. Тэгээд нэг л өдөр хичээлээ тараа явжсэн чинь над руу залгаал, UPS компаниас алгаж байна. Танд илгээмж ирсэн байна гэл. Тэгээд шууд над руу хүргэж ирээл Silver Play button авсан. За, ингээ задлах юм бол дотор тал нэм зөөлөгч байгаа. Тэгээд за, тэгээд энэ чинь ингээд Rick гэдэг хүний юу вэ? Одоо Society Awards гэдэг энийг хариуцж авсан хүмүүс. Тэгээд над руу ингээд явуулсан юм байна. За, тэгээд энэ чинь болохоор ингээд цагтал байна. Йоо, энэ хардаад, guys. За, тэгээд энэ чинь болохоор цагтал дээр юу байна вэ гэхээр ингээд 100 мянган subscribe үрчлээ. За, тэгээд энэ хүртэл чи хэр их одоо зам туулсан бэ? Тэгэнгүүтээ энэ чинь амар гоё өгсөн байна. Тэгээд "If each of your subscribers were light year, they could be taken from one side of Milky Way" гэж аахгүй. Тэгээд чиний бүх одоо subscribe-ийн тоо чинь гэрлийн жил гэж үзэх юм бол тэр одоо чиний гэрлийн жил үзэх гэж үзэх юм бол тэр тоо чамайг сүүн зам хүртэл замыг чинь одоо авчиж өгөх болно. Тэгснээ доотлол нь "That's far" гэж байгаа байхгүй. Тэр ч хол зам шүү гэд. Амар гоё зүрлэж хэлсэн юм чинь энэ бүр. Тэгэл доошоо ингээл YouTube journey-г одоо ингээл хамт одоо хамт туулсанд баярлаа. Тэгэл энэ загтал нь өөрчлөгдсөн юм шүү дээ. Өмнө өмнө жилүүдийн хүмүүсийн загтал бас өөр өгдөг шүү дээ. За, тэгээд энэ ч болохоор за яг ийм их зүйлэн дараа YouTube ингээд silver одоо button ингэж өгж байгаадаа маш их баяртай байна. Бахархалтай байна. Тэгээд чиний ингээд маш их хичээл зүтгэл тийм нэг гоё одоо incredible achievement биелүүлсэн ч одоо баяр хүргэж байна гэж. А хамгийн долоо болохоор тэгээд чиний дараагийн бичлэг дэсэн яадаг хүлээж байна. Тэгээд чиний алхам бүрт чинь хамт байгаатай маш их баяртай байна. Тэгээд суусан was Chiki гээд YouTube-ийн захирлын гар үсгтэй ийм загтал байна. Загтлын тэр эхний үг нь бүр аим гоё үг шүү дээ. Яа. За, тэгээд задлаа энийг задлаа Silver Play button харцгаая. Йоо. Аа, энэ чинь нөгөө юу вэ? Энэ одоо юу юм бэ? Аа. Ямар нэгэн чиг миг орохоос хамгаалж ингэж хуурай байлгах тийм ээ, дотор нь аян замд одоо нэг ямар нэгэн осмос орохоос сэргийлэх нэг хуурай байлгах нэг юм байна. За, тэгээд энэ чинь болохоор дараачийн ингээ gold button, diamond button гэдэг харуулж ин. Тэгээд энэ silver play button-ыг бас худалдаж авч болт юм байна. Тэгээд худалдаж авах хүсэх юм бол ингээд захаад өгөх боломжтой гэсэн юм харагдаж байна. За. Йоо, энэ айгу амар гэл цал болохоор ингээд одоо энэ чинь ингээд гэрэл тусч явах надад тийм чи гэрлийг шууд ингээд ойлгонгуудаа миний царайг хар болгоодох юм бүр. Йоо, тэнцэн би ойж харагдчих шин. За, ингээд нэг юм харагдчихэв. Амар ингээд гэл миний урт нь бүр зүгээр ингээд тойл юм биш. Ард тал нь болохоор ингээд үлгэж болох хоёр юмтай байна. Тэгээд энэ чинь ингээд үлгэж болох юм байна. За, тэгээ өлөх үгүйгээ дараа шийдээ дөө. Тэгээд ингээд өлөгчвөл гоё ч юм уу? Ингээд өлөгчвөл ямар харагдаж байна? Энд чинь ингээд өлөгчвөл ямар харагдаж байна? Эсвэл энэ дээр энэ чинь энэ талтаа ч юм уу? Энэ талтаа ч юм уу? Энэ талтаа өлөгчвөл зүгээр ч юм уу? Та нар бүгдээрээ та нар comment бичээрэй за. За, тэгээ Silver Play button-ы хаа та нар байгаагүй бол ингээд авах чадахгүй байгаасан. За, тэгээд ерөнхийдөө надад маш тийм олон хаалгыг нээж өгсөн гэж хэлж болно. Дундаа намаа дундаа ингээд тахад Dreamix Silver Play button авч ирсэн мөлөө. Тэгээд тэр үед ингээд Би ингээ Grimex үздэг байсан байхгүй. Тэгэл Grimex-аас Silver Play button аваад бүр амар гой санагдаал. Миний хувьд яг тэр зүйлийг аавна гэдэг чинь бүр тэнгэрийн мөрөөдөл шиг санагдчих жоохгүй. Тэгээд тэгсэн чинь би ингээд өөрөө 100 мянган subscribe хүрээд тэр хүмүүс надад баяр хүргэсэн. Би яг юу ч хэлэх гээд байна вэ гэхээр та нар байгаагүй л би ингэж дуртай үздэг хүмүүс маань надад ингэж баяр хүргээд байж явахгүй байх байсан. Тэгээд би та бүхэнд бүгдэнд нь чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ шагнал, энэ зүйл дээр ингээд миний нэртэй Silver Play button-ыг авахад намайг дэмжсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд тэгээ намайг үргэлжлэн ээж аавдаа маш их баярлалаа. Найз нөхдөдөө маш их баярлалаа. Тэгэл багшдаа бас маш их баярлалаа. Тэр хүмүүс байгаагүй л би өнөөдөр ингээд сууж явах байх гэсэн. За, тэгэл энэ хүндтэй зүйл одоо миний гартай энэ да. Тэр нь ингээд миний нэртэй. Энэ ингээд жоохон туугар юм байна. Энэчээс ингээд чандрах хүзэндээ гарна штэ. Энэ ямар 2 жилийн хугацаа гэдэг чинь зүгээр нэг өнөө маргаашийн тийм нэг зүйл биш болохоор чандрах хүзэндээ гарангуул та нарын бас нэг гоё гоё comment ууд надад ингээд урам өгдөг. Амар гоё гоё comment ууд бас орж ирдэ штэ. Бүр амар чин сэтгэлээс ингээд сэтгэлээ үлдээсэн зүйл ингээд нэг тийм гоё гоё comment ууд орж ирэхээр уншгаа бүр ингээд эрчүүч болж өгдөг. Та нар тэгээ надаас асуух зүйл, эсвэл ингээд хэлэх зүйл, бүх одоо юу гэдэг те, юу ч хийсэн ингээд comment хэсэгт үлдээгээрэй, за. Би ингээд асуух зүйл байх юм, би бүгдэнд нь ингээд comment дээр ингээд шууд хариулаад reply хийгээд явъя. Тэгээд асуух зүйл, хэлэх зүйл байвал танд comment бичиж өгнө, би тэгээд доор нь хариулаад явна, за. За, тэгээ бичлэг их удаад байгаад бол уучлаарай. Тэгээд цагийн менежментээ зөв зохицуулаад тэгээд бичлэгүүдээ хийнэ. За, тэгээд дараагийн шимслэр уулзлаа, түр баяртай, guys. Бүгдээрээ сайн сууж байгаарай. Бүгдэнд нь маш хайртай шүү. Баярлалаа. Баяртай. What is this? Series saying cease and desist. Had a problem with me telling them to hold their.